хөдөө. Монгол улсын үндэсний аль байдлын үзэл баримтлал, Монгол улсын батлагын хамгаалах бодлогын үндэс зөвшөөрлийг 2030 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөр зэрэг одоо бодлогын бичиг баримт үндэслэн зөвшөөрлийн салбарын хуульд өөрчлөлт орууллаа. Энэ хуулийн өөрчлөлтөөр зөвшөлт хүчинд Монгол улсын кибер орон зайг хамгаалах шин одоо залт шин юм үүрэг хариуцлагыг ногдуулж байна. Мөн зөвшөлт хүчинд тусгай чиг үүрэг бүхий тусгай хүчнийг одоо бэлтгэж улс орны батлан хамгаалахад ашиглах ийм томоохон зорилтыг бас энэ хуулиар дэвшүүлж үүрэг болгож байгаа юм аа. Энэ хурал 4 жилийн хугацаанд зөвшөлттэй холбоотой төрийн зэргийн байгуулалттай холбоотой тангараг өрсөн тусгай чиг үүрэг бүхий байгууллагуудын хууль эрх зүйн орчинг үндсэнд нь бүрэн одоо шинчилж баталж гаргалаа. Иймд одоо тусгай чиг үүрэг бүхий үндэсний аюул байдлыг хамгаалах энэ байгууллагуудынхаа нийт ажилтан офицер ахлагчдынхаа нэрийн өмнөөс энэ удаагийн их хурлынхаа гишүүдэд нийт бүрэлдэхүүнд баярласнаа илэрхийлэхийг хүсэж байна. Энэ бол олон олон офицер ахлагчдараас өгсөн одоо талархал байгаа юм шүү. Ингээ та нартай баярлалаа. Улс төрийн ажилд амжилт хүсье. За, хуулийн